Сайн уу? За, би түрүү ярьж байгаа замдаа 11,000 воноор нэг хэдэн юм авсан байгаа. Тэгээд 11,000 воноор авсан гэх нэлээд олон юм авсан. Бигээ бас юу юу авснаас зүгээр сонирхуулж үзье гэж одоо бичлэг хийж үзэж байгаа. Тэгээд гэртээ орж ирэнгүүт камера асаагаад камер ээжтэй зүгээр утсан дээрээ бичлэг хийж байгаа. За, тэгээ би авсан юмнууд аваад хүрээд ирээ. За, тэгээ миний авсан юмнууд ийм хоёр тоо авсан байна. За, эхний хоёр болохоор за над шиг салат ногоо их иддэг хүнд хамгийн хэрэгтэй зүйл энэ өглөө бас дуусчихсан байсан. Тийм томат байна. Эндаа байна. Энэ болохоор 3500 вон гэсэн чинь. Энийг болохоор би хэд хоногийн өмнө болохоор март дэлгүүрээс авахдаа болохоор 7500-аар авчихсан байхгүй юу. Ер нь бол тэр чинь юу эндээс би 3500-аар авчихсан. Тэгэхээр бараг таалан байна гэсэн. Тэгээд бас ийм гоё. Тэгээд доторх нь ягаачгүй цэв цэвэрхэн. Тэгээд дараа нь болохоор энэ бор мөөг байна. Би бараг махны оронд бор мөөг бас нь хийж идэх ер нь дуртай. Тэгээд за сүүлийн үед бас Солонгосын чинжүү ер нь бүр аймар үнэтэй болоод байгаа. Нэг ширхэг чинжүү бараг 3000 вон, 4000 вон гэдэгсэн. Тэгээ би болохоор энийг түрүүн 1000 воноор авсан. За, эхний томоос маань ингээд энэ гурван гарч ирсэн байна. За, харуулъя. Энэ гурван авсан байна. За, дараагийн тор нь за дараагийн тор энэ тоо хугацаа байна. Энэ ингээд хэд гэж бодож байна. Би нэг 3500 воноор авсан. Хоор ер нь бол үнэтэй байдаг. Одоо яг ингээд хоор яг гарч эхэлж байгаа үе нь болохоор үнэтэй байдаг байгаа. Тэгсэн чинь намайг ингээд аймар олон. Олон гэж долоон ширхэг юм. Долоон ширхэг хоор авсан байна. Тэгээд би дараагийн тоор. За, би ганцаараа амьдардаг ч гэсэн тэрийг идэх шаардлага байнга хоол хийж иддэг байгаа. Тэгээ ерөнхийдөө бол гадуур болох ер нь бол бараг хоордоо хаяад ер нь хооллодог байгаа. Тэгээ гэртээ бас хоол хийж идэнэ. Тэгээ хоол хийж идэхэд ерөнхийдөө сэмдэм бол мэдээж байнгын хэрэглээ шүү дээ. Тэгээ ийм дөрвөн ширхэг сэмдэм би мянган он олсон гэж бодож байгаа. Дөрвийн дөрвөн шүү дээ. Дээрээс нь бүр ийм том миний бараг атганд ч багтахгүй байгаа зү. Тэгээ би бүр энийг авчаа бүр дотроо ингэ баярлаад байгаа байхгүй авсан юм одоо бодлоо. Тэгээ тэрийг ингээ авчаа ийм ингээд дөрвөн ширхэг мянган вон. Тэгээ ийм тоо 3500 вон. Тэгээд ингээ харуулъя би утсаараа авч байгаа болохоор сайн харагдахгүй юм л та. Энэ мянган вон дөрвөн ширхэг. Тэгээд яа тоор бүр аймар гоё амттай би одоо энээсээ иднэ. Тоор ингээд долоон ширхэг 3500 вон. Тэгээд миний дуртай мөөг болох бор мөөг энэ болохоор ингээд 2000 вон гэсэн. Тэгээд дараа нь болохоор энэ чинжүү болохоор бас 1000 вон гэсэн. Энийг нэр зүгээр дэлгүүрээс E-Mart, Home Plus энэ ороод үзэх юм бол ерөнхийдөө би бараг 3000 4000 гэж авах байхгүй. Тэгээ заримдаа энийг үнэтэй болохоор авахгүйгээр өөр ногоо авч юм ийм тохиолдол байдаг. За, тэгээд энийг бол би помидор бол би салаатны хамгийн гол зүйл шүү. Салат тэгээд би өндөгтэй хамт хуурч идэх дуртай байгаа. За, тэгэхээр ингээ 3500 3500 ингээд 7000 вон. Тэгээд 2000 вон, 9000 вон, 100000 вон, ингээд 11,000 вон. Яг хүн байна. Заримдаа аваагүй ч гэсэн би тоог нь мэддэг. Тэгээ би ингээ 11,000 воноор авсан гэлээ. Яг 11,000 воноор авчаа би бараг ингээд аймар баярлаад байгаа байхгүй. Тэгээ одоо 11,000 воноор авсан юмнуудаар одоо би салат хийж идэнэ. Тэгээ бас хоол хийгээд маргааш бас идэх юмныхаа бас юм бэлдэж тавих гэж байна. Тэгээд 11,000 вон. Бодохоор хинээ төрөх юм. Тэгээ дээрэс нь 11,000 воноор юм авчлаа гээд. Гайхуулж байгаа юм шиг баярлалаа. Тэрийг клик хийж аваад байна. 11 мянга. Яа, сонирхолтой юм шиг. Би сая зүгээр 11 мянган воноор яг юу авсан талаараа зүгээр сонирхолтой юм болов уу гэж та зүгээр бичлэг оруулсан байгаа. Тэгээ би ойр нэг стори оруулаад гадуур хоол идээд аа нэг тийм стори хийсэн шүү дээ. Тэн дээр болохоор би нэг бүтээгдэхүүн таних ингээд их хүснээ тэгээ эзэн ч гэсэн тэрэн дээр бүх санаа зовсон тийм юм би оруулаад байсан. Тэгээд тэр нь болохоор юу вэ гэхээр ийм бүтээгдэхүүн байгаа. Энэ болохоор таны одоо энэ бүтээгдэхүүн таны идсэн хоолыг чинь таны биед удаан байлгахгүйгээр тэгээ өөх тос ерөнхийдөө илүү зүйлийг таны тэр зүйлийг чинь маш хурдан таны биеэс маш хурдан гадагшлуулаад таны одоо дахин аталт болон тийм зүйлүүдийг чинь маш сайн шийдэж өгдөг байгаа. Тэгээд би анх ингээд Солонгост ирээд анх Солонгост ирээд би бараг 11 12 хил нэмж байсан. Тэгээ нацаг жижигхэн биетэй хүн 11 12 кил нэмнэ гэхлээр бүр аймар онцтой. Тэгчээд тухайн үед л нэмэгдсэн тэр зүйлийг бүр ингээ аягүй стрессжсэн. Тэгээд ерөнхийдөө өглөө болгон дасгал хийгээд бас хоолон дээр анхаараад тухайн үед бол би бараг хооллоо ерөнхийдөө аймар хасаж байсан. Тэгээд бас найзтайгаа хамт утсаар яриа хоёулаа хол байдаг болохоор утсаар ярингуутаа хойлоо одоо яг дасгалаа хийхээр гаръя гадаад нөгөө нэг сургуулийн гадаа очингуутаа зүгээр биеийн тамирын талбай байдаг шүү дээ. Тэн дээр очингуутаа аягүй гүйдэг байсан. Тэгээд дээс тоглодог байсан. Гэртээ бас ерөнхийдөө гэдэсний даталт хийх гээд. Тэгээд яг фитнест бас явж байсан. Фитнест явахлаар анх болохоор ганцаараа фитнест явахлаар жоохон уйдгартайгаас гадна хүмүүсээ санаа зовоод намайг яах бол гээд жоохон тийм зүйлтэй ингээд байнгын янз янзын бодоод болохоор ерөнхийдөө нөгөө дасгал хийх тийм хүсэлгүй болсон. Тэнгүүтээ болонгуутаа нэг хэсэг ерөнхийдөө зүгээр дандаа гэртээ дасгал хийдэг болсон байгаа. Тэгээ хоолоо бас ингээд цуцуулаад. Тэг ерөнхийдөө одоо ч гэсэн ерөнхийдөө бас л хичээгээл явж байна. Одоо ч гэсэн ерөнхийдөө фитнест явж байгаа. Саяхнаас фитнес бас явахгүй байгаа. Яг ингээд өдөр болгон фитнест явах бас цаг зав маань бас болохгүй байгаа лээ. Тийм болохоор ерөнхийдөө өглөө эрт гэртээ дасгал хийгээд давхар хоолон дээрээ анхаараад тэг явж байгаа. Өдөр дасгал хийгээл хоолон дээрээ анхаарлаа гэхэд шууд жин буурахгүй. Тэг ер нь угаасаа тиймэрхүү дадал ч гэсэн ерөнхийдөө муу. Байнга л дасгал хөдөлгөөнтэй тэгээ хоолоо бас анхаараад явах нь ер нь бол зөв байх гэж боддог. Өөрөө ч гэсэн ерөнхийдөө тийм байхыг хичээдэг. Хүн болгон ерөнхийдөө байнгын бас дэглэм бариад, байнгын тийм сахилга баттай байхад бас хэцүү байдаг шүү дээ, тийм. Тэгээд ерөнхийдөө энэ зүйл энэ бүтээгдэхүүн маань болохоор яг тэгэхдээ таны чинь шууд огцом ингээл 5 10 кг хасчих тийм бүтээгдэхүүн бол биш. Ер нь бол таны идж байгаа хоол хүнс тэр зүйл дээр чинь энэ бүтээгдэхүүн туслах үүрэгтэй байгаа. Одоо таны тэр өтгөн аталж хоол боловсруулах, өөх тосыг гадагшлуулах гэсэн тиймэрхүү нэмэлт бүтээгдэхүүн байгаа. Тэгээд энийг ч гэсэн одоо өөрөө хэрэглэдэг болохоор бас тэр тал дээр бол итгэлтэй хэлж чадна. Тэгээд тиймэрхүү байна. Тэгээд ерөөсөө энэ талаар өөрийнхөө пэйж дээр ч юм уу хүмүүс нэг ярьж байгаагүй бол тэгээд саяхнаас зүгээр пэйж хуудасаа хүмүүст хэлсэн байгаа. Тэгээд та нар ингээд миний пэйжийг дагаад хэрэгтэй зүйл байх юм бол бас надад хэлж болно шүү гэж хэлэх гээд тэр цаана нэг юм харагдаад байгаа, та нар харж байна. Манай муур. Энэ араа заавал ингэж компьютер юм уу ийм дээр гарч суудаг. Гараад хэвтэж намайг ингэ юм хэлэх. Аа, унтчихсан байж тээ. Энэ араа. 꼼지, 꼼지야. 잘 잤어? Унтчих гинэ өөрт нь битгий саад үл. За тэгээ миний 11 мянган оны авсан зүйлтэй хамт байсанд баярлалаа. Баяртай.